За, сайн уу? Өнөөдрөөс эхлээд би YouTube хийнэ. Яагаад гэвэл надад YouTube-с өөр бичлэг хийх юм ерөөсөө олдохгүй. Уул надад TikTok байгаа заяа. Тэнгүүд би ингээ хийнгүүт амар муухай бичлэг хийгээд тэг хүмүүс намайг блоклоо. Тэгээд дахиад TikTok хийгэнгүүт болохгүй байгаа байхгүй юу? Би ингээ хиймээр байгаа. Хиймээр байгаа заяа. Тэгээд YouTube-ээс надад ерөөсөө өөр юм бичлэг хийх юм ч юм алга. Ганцхан YouTube байгаа даа байхгүй юу? Тийм болохоор өнөөдрөөс эхлээд YouTube хий. Тэг би YouTube хийх гэхээр би биш ээ. Тэг би сонин бичлэг би хийгээд байгаа юм шиг надад санагдаад тэгээд устгаад байгаа байхгүй юу? Тэгээд бас хийх гингүүд бүжигнүүд ерөөсөө олдохгүй. Тэг хийх гингүүд гой гой бүжиг бүжиглэхээр тэгээд дуун байхгүй. Тэр одоо ямар ямар сони. Та нар штэ. Та нар яагаад гарахгүй байгаа вэ гэхээс энэ дор комментэнд бичээрэй. Би тэрийг ерөөсөө ойлгохгүй. Тэг. Яг л орж ирснээс цааш ерөөсөө мэдгүй байна. Яг нь намайг subscribe дарсан хүнд баярлалаа. Би 5 subscribe-тай болсон мөлий. Бүр одоо 20k, 10k, 5k хүрмээр 1k, бараг 1k болмоор байна. Би ингээд гоё зөндөө гоё гоё бичлэг хийгээд та нар тэгээд надаар ингээд гоё дуртай байгаа юм болвол subscribe дараарай заяа. Ганцхан subscribe дарчаа тэгээд дарчаад өөр юм бити тэгээд өөр юм тэгээд дарахгүй байд шүү. Лайк май. Яа дарахгүй. Ганцхан subscribe дарчаад яг лайк дардаггүй юм. Гоё бичлэг таалагдсан бол лайк дараад тэгээд subscribe дараарай заяа. За тэгээд би яагаад бүжиг бүжиглэх гингүүд дуу яад гарч ирэх юм бэ? Тэрийг манайхан доор мэдж байгаа юм бол доор коммент бичээрэй. За баяртай.